Отго жинсний төлөө нутгаа зарж байсан тэр авилгач ноёдоос хойш Монголын төрд гарч байгаагүй ийм гутамшигтай үйл явдал болсон гэж одоо харагдаж байгаа. За, яагаад гэхээр зэрэг бид нар ер нь Монгол улсын төрийг байгуулахын тулд үе үеийн хүмүүс тэмцдэг. Үе үеийн хүмүүс Монгол улсын төр тусгаар тогтнолын төлөө гавьяа байгуулсан байдаг. Нэг хэсэг нь амь насаараа, нэг хэсэг нь бүтэн амьдралаараа, нөгөө хэсэг нь эд хөрөнгөөрөө янз бүрийн байдлаар Монгол улсын төрийг бий болгохын тулд, бэхжүүлэхийн тулд, тусгаар тогтнуулахын тулд, тэр тусгаар тогтнолыг хадгалж үлдэхийн тулд үе үеийн улс төрчдийн амьдрал тэмцэл зориулагдсан байдаг л да. А гэтэл гурван хүн сууж байгаад энэ одоо байгуулж өгсөн төрийн бүхэл бүтэн бүтцийг тэр чигээр нь яаж худалдах вэ гэдгийг ярилцсан байна. Тэгээ тэр схемийг бүр нарийвчилж гаргасан байна. Тэгээ энэ схемийг ингээд хараад үзэхэд энд бол 317 төрийн байгууллага, 100 төрийн өмчийн компани, 8276 албан тушаалыг 10 сая төгрөгөөс ахуулаад 1 тэрбум төгрөг хүртэл үнэлээд зарах тухай асуудал яригдсан байдаг. За, энэ дотор жишээлбэл Монгол улсын төрийн сайдыг одоо сайдын албан тушаалыг 1 тэрбум төгрөгөөр зарна гээд тариф тогтоосон байгаа. Дэд сайдын албан тушаалыг 500 сая төгрөгөөр, төрийн нарийн бичгийн даргын албан тушаалыг 800 сая төгрөгөөр зарна гэж. За, ингээд албан тушаал доошлох тусам яг мөнгөний тоо доошлож байгаад хэлтсийн даргыг 20 сая төгрөгөөр, ахлах мэргэжилтнийг 10 сая төгрөгөөр зарна гээд. Ингээд энэ 8276 албан тушаалтныг яг энэ тарифаар зараад дээр нь одоо тэр энэ санаачилгыг одоо гол нь танилцуулж байгаа. За, Миеэгомбын Энхболд гэдэг намын даргаасаа гол одоо дэмжлэгийг хүсэж байгаа хүн нь бол нийслэлийн одоо иргэдийн хурлын даргаар ажиллаж байгаа Сандуу байдаг л да. Тэгээ Сандуу юу гэж хэлж байгаа вэ гэхээр Энхболд ахаа гэж хэлж байгаа байхгүй. Энхболд ахаа, нэг хүн таван хүнээс авилга авах ёстой гэж ярьж байгаа. Энэ бол одоо таваар нь үржүүлээд үзэхээр 41,380 албан тушаалтан бол авилгач болох ёстой гэдэг ийм одоо төлөвлөгөө гаргаж байна гэсэн үг. Тэгэхээр энэ төрийн сүлжээг авилгачдад үйлчилдэг, албан ёсоор авилга авдаг, албан ёсоор авилга авах төлөвлөгөө бүхий ийм сүлжээ болгож хувиргаж байгаагаараа энэ бол Монголын төрд урд өмнө хэзээ ч гарч байгаагүй гутамшигтай үйл явдал болоод байгаа юм л та. Тагнуулын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, хилийн цэргийн ерөнхий газар, Батлан хамгаалах яам, зэвсэгт хүчний жанжин штаб гээд хэзээ ч зарж болохгүй тэр улс орны тусгаар тогтнолыг нүд цавчилгүй харж явах ёстой байгууллагуудад хүртэл авилгын төлөвлөгөө ногдуулсан байна. Ер нь Монгол улсын төрийн жирийн албан хаагч ийм их өр, ийм их авилга цуглуулах өрөнд ороод ирнэ гэдэг чинь тэр хүн төрийнхөө төлөө ерөөсөө толгойгоо ажиллуулах хугацаа байхгүй болж байгаа. Төрөө зарах хэлбэр лүү хүмүүсийн толгой ажиллаад эхэлнэ. Сандуу юу гэж хэлж байгаа вэ гэхээр Тэгээ энэ дээр хэн ажиллах уу, ямар одоо өртөгтэй байх уу гэдэг юмыг л нууцлал одоо байх хэрэгтэй. Тэгээд тэрийг бид нар за чи яг энэ дээр очих юм та доороо таван хүн одоо удирж ажиллах энэ таван хүн тэгээд ийм тэдэн төгрөгийн санхүүс босгож ирэх. Төрийн санхүү, удирдах санхүү бол нэг байж болно. Гадаадынхнаас авилга авч байгаад тэд нартэй юм өгөө. Гадаадынханд юм өгөө гэж төлөвлөгөөнд оруулсан байдаг. Жишээлбэл, тэр 90 минутын бичлэгэн дээр Сандуу бүр өөрөө яриад байгаа байхгүй юу? Тэр Энхболд ахдаа ингэж хэлээд байгаа байхгүй юу? Гадаадын хөрөнгө оруулагчтай одоо бүр яг танай нам гарах юм бол бидэнд ийм одоо жишээлбэл 5 7 тэд шийд юм яг бүр тийм нэг юмнууд байдаг шүү дээ, тий. Тэр юмнуудыг бусад нь гадаадад мөнгө угаах маягаар. Боловсруулах үйлдвэрийн салбарт орж ирж байгаа гадаадынханд бол махны салбар, зэсний салбар, бензиний салбарыг өгөхөөр төлөвлөсөн байж байгаа. За, дэд бүтцийн салбарт орж ирж байгаа гадныханд бол төмөр зам, хатуу хүчлэлтэй хар засмал зам, агаарын нислэгийг хуваарилна гээд ингээд тавьсан байж байгаа. За, энэ бол бүгд ардын намынхны одоо хувилдааны аргаар хийж байгаа хуваарилалт. Энийг бол иргэд сайн ойлгох хэрэгтэй. Та нар бодоод үзэлтэй, 41 мянган төрийн албан хаагч зэрэг зэрэг юу зарах уу, яаж зарах уу, эрх мэдлийг яаж зарах уу гээд бодоод ирэх юм бол Монгол улс маань юу болж хувирах вэ гэж. Төрөө зарсан хүнийг төрийн тэргүүн болгохгүй байж чадна. Тэгж бид нар одоо эрхээ эдлэх хэрэгтэй. Бас өшөө төрөө зарчихаж магадгүй хүнийг ч бид нар жижигхэн тэр 50 сая воноор юу ч зарчиж магадгүй хүнийг ч бас бид нар хариуг нь өгөх хэрэгтэй. 6 сарын 26-нд гарах бидний шийдвэр бол Монгол улсын төрийг манжийн дарлалын үеийг шиг болгохгүй байхын төлөө тэмцэл шүү гэж би хэлмээр байна. Отго жинс болгоны төлөө нутаг ус болгон зарагдаж байсан тийм одоо ичгүүртэй цаг үеийг буцааж авчрахгүйн төлөө бид нар үзэгнийхээ үзүүрээр эргэлт хийх ёстой. Тэр үзэгний үзүүрээр бид нар эх оронч хүнийг дэмжих ёстой.